Сүү өнөөдөр манай хаасан гэж хэл. Намайг зөв хийж дуусгаас нааш хинч гарахгүй шүү. Хинч шүнжин ажиллахад бэлдээрэй. Тэнгэр минь би тийм муухай байгаа мó. Мурхан шуулзын ноён талхаа. Би одоо нэг шим шинхэн прог боллоо. Яг зөв. Хөөрхөн тэрөө хатагтай хэм маяг яг болно гэж мэдээд байсан юм аа. Би ч мундаг шүү. Маш их баярлалаа ноён талхаа. Таныг би санаж явна. Баярлалаа ирмэ. Удахгүй уулзъя. 95. 오늘 방송 Баяр хүргэе Анит. Мэлгүүлэг ханаас гараад ирвэ. Яв цаашаа. Миний За симпатинд. өнөөдөр холбох юм бол энэ тэгээд буруу байх юм бол гадшгүй зөв байх юм бол гадшин. За энэ ингэж чи. Энэ ингэж чи. За буруу байна дахиад хийн. За дахиад хийсэн уучлаарай өнөөдөр хамгийн гоё өдөр тийм болохоор дахиж тавьж байна. За зөв байх юм бол яг. Ад буруу байх юм бол зүрхээ дар. Сайн ажиллах гэдэг нь миний нэрхаа бол хамгийн сайн. Лайк дарах юм байна. Зүрхээ дарах юм байна. За. Нараас За. Чамайг чи шүлэг хөөх яасан хөөх юм бэ? хамаа. Намайг шүлэг. Намайг хийж За гихч. Аа. Шалт. Гэхдээ өнөөдөр бол шинэ өдөр одоо